Сайн байцгаана уу? Их удаан хугацаанд уулзсангүй. Таныг исэн бүх зүйл сайн байгаа ах гэж найдаж байна. Ямар нэгэн шалтгаан хэлэхгүй. Ер нь бол миний залхуурлаас болоод подкастууд давтамж нэлээ болчлоо. Өөртөө нэлээд тулж ажиллан амлалт өгсөн. Тэгэхээр 25 онд хэдүүлээ ойр ойрхон уулзах болов гэсэн юм таамаг байна. Энэ оны ихний подкастын дугаар хэрхэн өөрийгөө идэвхжүүлэх вэ гэдэг нэрээр эхэлж байгаа маш сүртэй популист нэр өгсөн. За тэгээд популист нэр гэхээс илүүтэйгээр хүн өөрийн одоо судалдаг, сонирхдог салбар, шинжлэх ухаан юу ч байдгийг түүгээрээ бол хүн өөрийгөө хэрхэн идэвхжүүлэх вэ гэж одоо янз бүрийн хичээл ном сургаал юу ч гэдэг ингээд зааж тайлбарладаг болж л тээ. Миний хувьд сэтгэл судлал талаас жаахан тайлбар хийж өгье гэж бодлоо. Өнөөдрийн дугаар маш сонирхолтой, мөн маш их хэрэгтэй байж магадгүй. Зөвхөн энэ жилийн тухайд биш, эх жилийн тухайд ер нь олон жилийн турш миний энэ подкаст таны зүрхэнд орших болов гэж бодож байна. Өөрийгөө нэг ингээл идэвхжүүлэх гээл тэгэл нэг хин нэгнээс мотивац аваад шүтдэг тамирчин, дуучин, уран бүтээлч, салбарынхаа тэргүүлэгч, бизнесмен лаглаа хүмүүс байна тэ. Тэдгэрийг харж дуурайгаал тэндээс бол ямар нэгэн өөрийгөө идэвхжүүлэх зүйлсүүдийг олж аваад нэг хэсэг яваал. Эсвэл ямар нэгэн таагүй хүл явдлын дараа гинтхэн өөрийгөө одоо идэвхжүүлээл хурцлаад өөртөө ярилцаал ингээл явж байгаа шиг байна. Сэтгэл судлалд тэр дундаа хуманист позитив сэтгэл судлалд өөрийгөө идэвхжүүлэх 8-9 зөвлөгөө байдаг. Эдгээрийг нэг үрчлэн хийхэд өөртөө дадуулахад 1 жил орчмын хугацаа хэрэгтэй байдаг. 1960-аад оны дундуур Маслоу Абрахам гэдэг Оросын еврей байсан л та. Сүүлд Америкийн нэгдсэн улс руу ээж автагаа цагаачсан юм сэтгэл судлаач. Нэг иймэрхүү анзааны юм хийжвэл ер нь өөрийгөө хүн идэвхжүүлчих нэ. Гадна талаас үлгэр авч идэвхжүүлэх бол сайн гэхдээ богино хугацаанд л намайг идэвхжүүлдэг. Харин дотоод сэтгэлээсээ дотор талаас өөрийгөө идэвхжүүлэх арга барил түн суралцаасаа гэж бүр өөрийгөө идэвхжүүлэх онол энтрийг гаргасан юм л та. Тэгээд энэ тухай би та бүхэн жаахан дэлгэрэнгүй өнөөдрийн подкастаар хүргэж бодлоо. Анхаарлаа наашаа хандуулаарай. 2025 оны 1-р сарын 9-өөс эхлээд Сөүл хотод сэтгэл зүйн пүрэв гарагийн нийгэмлэг гэдэг нийгэмлэг нэгдсэн. Би өдөртөн жолооддیں۔ Тэгээд энэ нийгэмлэг маань 9-7 хоногийн турш үргэлжилж байгаа хугацаатай. Тэгэхээр 9-7 хоногийн холбол би санамсаргүй сонгоогүй. Энэ өөрийгөө идэвхжүүлэх одоо 9 зүйлийг хийж үзэх гээд туршиж үзэх гээд бас амьдралд нэвтрүүлэх гээд үзэж байгаа. Миний хийж байгаа ажилтай холбоотой учраас энэ талаар нэлээд зүйлсүүдийг ярихыг хүсэж байна. За сэтгэл судлалд ер нь сэтгэл судлалыг болъё. Хүн өөрийгөө идэвхжүүлэхийн тулд сэтэл ирмэлзэл гэдэг хоёрын маш чухал нөлөөтэй байдаг. Сэтэл гэдэг маань бол дотоод сэтгэлээс намайг түлхэх хүчийг сэтэл гэж нэрлэдэг л дээ. Наадхаа нэг хийгээтгэж хөөе. Туран гэсэн яасан бэ? Тураач одоо хөгжмөө сураач, англи хэлээ сураач, мэрэгжлийн ажлыг хийгээч, ялаад өгөөч гэл. Дотоод сэтгэлээс намайг түлхэх хүч байдаг байхгүй юу? Энэ хүчийг бид нэр сэтэл гэж нэрлэдэг. Тэгэхээр бид нэр ингэж өөрийгөө сэтэлжүүлэх буюу дотоодоос өөрийгөө түлхэхийн тулд гадна талаас нэг үлгэр дүрийг олоод за тэгэл одоо түүгээрээ өөрийгөө мотивацжуулаад ингээд цаашаа явж байна л та. Тэгээ энэ аргыг
нийгмийн одоо бусад шинжлэх ухаан, бусад салбарын бол зөв буруу гэж үздэг би мэдэхгүй. Гэхдээ бас жаахан уул суургүй сүүлийн үеийн бол энэ сошиалоор явж байгаа рил янз бүрийн бичлэгүүдийг харахаар бас арай л жоохон түүх яваад тах санагдаад. Тэгээд одоо яг сэтгэл судлалаас тайлбарлах гэж байгаа юм шүү. За нэгдүгээрт биднэрт бодит байдал гэж нэг зүйл байдаг. Нэгдүгээрт их төвхтөө бид нар чинь юмсын бодит байдлыг яг өөрийнхөө нөгөө үзэл бодол, итгэл үнэмшил, таамаглал, төсөөлөл, хүсэл мөрөөдөлд сайхан хутгаа ичдэг байхгүй. За юу гэнтэй альва юмсын бодит байдлыг бид нар нөгөө л бодолтойгоо итгэл үнэмшилтэйгээ өөрийнхөө хандлага мандлагатайгаа сайхан хутгаад харж болохоор зэрэг бодит ус болчдөг. Дээрээс сэтгэл зүйн хувьд асуудалтай хүмүүс бодит байдлыг яг бодит чигээр нь хүртэж чаддаггүй юм л алдаатай хүртдэг гэсэн үг л дээ. Сэтгэл зүйн асуудал гэдэг маань өөрөө юмсыг бодитоор хүртэх чадвар буурсан эсвэл хитэрсэн энэ байдлыг юм сэтгэл зүйн асуудал гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Айсан үед хийм харагддаг уу? За энэ маань өөрөөр хэлэх юм бол айсан үед бид нар аргал хөдөлгөөнчлөлтөд Монгол ардын бас үг байдаг санагдаад байна юм. Тэгэхээр сэтгэл зүйн хувьд асуудалтай үед бодит байдлыг бид нар бүр яг бодтоор нь харж чаддгүй, хүртэж чаддгүй гэсэн үг. Айсан үед аргал хөдлөд байгаа маань уг нь аргал хөдлөөгүй. Гэхдээ тийг санагдаж байна гэсэн үг шүү дээ. Өөрийгөө идэвхжүүлэхийн тулд нэгдүгээрт хүмүүс болоод эргэн тойрон, орчин нөхцөл байдал мөн өөрийгөө надад байгаа бодит зүйлсүүдийг, бодит нөхцөл байдлыг яг байгаар нь харах чадвар суралцах хэрэгтэй. Тэгэхээр өөрийгөө болон бусдыг гайхалтайгаар хүлээн зөвшөөрч чаддаг болвол өөрийгөө идэвхжүүлэх ихний алхам хийж гэнэ гэсэн үг. Тухайлбал найзууд донд нэг яшигтай, мэдрэмжтэй, мэдрэмжгүй, чалчаа, төвхтөө хүмүүс байдаг шүү дээ. Харахаар тийм хүмүүст их дургүй идэг. Өөрийгөө идэвхжүүлж байгаа хүн, идэвхжүүлсэн хүн тэднийг яг байгаагаар нь хүлээж авдаг. Бусдыг өөрийгөө ямар нэгэн зүйл, таагүй зүйл буруутгахдаггүй гэсэн үг. Нэгдүгээр зөвлөгөө. За тэгэхээр хин нэгнийг яг бодитоор нь аливаа зүйлсийг яг бодитоор нь хүртээд за буруу зүйл, алдаатай зүйл гарах юм бол өөрийгөө болон бусдыг үл буруутгаад тэгээд яршигтай, чалчаа, мэдрэмжгүй, төвөгтэй юу ч байдгийг энэ бүгдийг огт сөргөөр, эергээр хүлээж авахгүй байх хэрэгтэй. Нэгдүгээр зүйл. Ингэж дадуулна гэсэн үг л дээ. Дадуулна шүү дээ. Шуудах юм болохгүй шүү дээ. Хоёр дахь нь хуурамч дүр эсгдэг байх хэрэгтэй. Юу гэмдээ унган төрхөөрөө байна гэж ярих уу? Байгаагаараа байх гэж ярих уу? Тэгэхээр олон хүмүүс хуурамч дүр эсгэж одоо энэ амьдралд оролцдог. Хүсээгүй дүрээ. Ажил дээр нэг дүр. Сайн ажилтны дүр. Ажилдаа дуртай байгаа, идэвхтэй байгаа, дараагаас оноо авах гэсэн нэг дүр. Багштай таалагдах гэсэн нэг дүр. Нэг л юу гэмтэй баян болох гэсэн нэг дүр. Зүгээр л одоо энгийн зан харилцаатай энгийн бие авч явдаг мөртөө олон хүн харангуутаа л годгонол гэдэг найл энэ байдаг та тийм. Тэгэхээр аль болох унган төрхөөрөө байхыг хичээх хэрэгтэй. Битгий дүр хэсэг. Дараа нь
3 дугаарт ганцаараа байх хэрэгтэй. За эхнээс нь явж байгаа шүү. Нэгдүгээрт өөрийгөө хэрвээ идэвхжүүлье, мотивацуулаад дотоодоос өөрийгөө бүр түлхдэг хүчтэй болоё гэх юм бол боддоор хүртэн хүлээн зөвшөөрнө. 2 дугаарт хуурамч дүр хийсэхгүй, 3 дугаарт ганцаараа байх хэрэгцээг бий болгоно. Хинтээ хідүүлээ ямар нөхцөлд ямар ажил төрөл хийж байгаас үл шалтгаалаад яг өөрийн гэсэн орон зай, цаг хугацаа 24 цагтаа гаргаж авах хэрэгтэй. Энэ нь одоо нөгөө зовлон дунаад ганцаард биш шүү дээ. 24 цагийн нэг тодорхой хугацаа 20 минут, 15 минут, 30 минутыг сонгож аваад дотоод дуу хоолойгоо сонсож өөрийгөө нийгмээс тусгаарладаг байх хэрэгтэй. Хүнд тэртээ тэргүй ганцаараа байх хэрэгцээ заавал байдаг сэтгэл судлал үздэм штэ. За ийм цаг, ийм орон зай гаргаж чадах уу? 4-дүгээрт хүрээлэн буй орчин соёлоос үл хамаарсан бие даасан байдал гэж байдаг. Бусад хүн таны талаар юуг нь хамаагүй гэсэн үг. Бусад хүмүүс чиний тухай юу бодохноос хамаагүй гэсэн үг. За тэгээ ямар нэгэн нэр төр, нийгмийн статус, шагнал алдар юу ч үеийн ийм юмны төлөө ажиллахгүй харин дотоод нөөц бололцоогоо нээх өөрийн хүссэн зүйлийг хийхин төлөө чармайх гэсэн үг. Ингэх явцдаа хүрээлэн байгаа орчин бус хүмүүсийн бодол соёлоос үл хамаарч бие даасан байдалтай байх хэрэгтэй. Олон хүмүүсийн донд гараад байгаа нийт галтаа шүү дээ. Энэ хүн юу гэж бодож байгаа, намайг юу гэж харж байгаа. Тэр энэ байдлыг сэтгэл зүйн хувьд бие даасан байдаг гэж нэрлэдэггүй л гэсэн үг. 5 дугаарт тасралтгүй шинжлэгдэнэ. За энэ их сонирхолтой. Юу гэдэм те бид нар нэг арга барилаараа тавтан нэг зүйл хийгээд идэг. Жишээ нь 10 кг турах чинь гэж бодъё л д. Тэгэл нэг 2-3 тасгалаа алаад тавтан хийгээл нэг хоолны тэглэмээ тавтан бариад идэг. Тэгэхээр өөрийгөө идэвхжүүлж байгаа хүнд бол энэ тохиромжгүй гэж үздэг. Дунд нь заавал шинжилтүүд оруулж авах хэрэгтэй. Хийдэг арга барилаа өөрчлөх. Өглөө босоод амьсгалын дасгал хийгээл тэгэл ингээл номоо бичээл гэдэг гэсэн бол энэний хооронд өөрчлөлтүүдийг оруулах цагийн хуваарийн солих гэдэг юм уу. Жижиг шинжилтүүдийг заавал хийн. 6 дугаарт цөөх найцтай. Лаг юм ярьсан тий. Ер нь бол өөрийгөө бол төгс илэрхийлдэг иймэрхүү найзуудын хүрээлэлд орох хэрэгтэй. Цөөхөн найзтай байх. Тэгтээ энэ хүмүүс их чанартай үлгэр авах хүч. Манай тэр найз, манай энэ найз гэлдэг шүү дээ. Тэгэхээр энэ нь бол таныг бол нэг тэнцвэрлэн идэвхтэй байлгадаг л гэсэн үг. Цөөн чанартай бөгөөд надаас бас арай жоохон бас дөнгүүр арай нэг алхмын хагас алхмын өмнө урд явж бас зүгээр гэсэн үг шүү дээ. 7 дугаарт ёс зүйн мэдрэмжтэй уламжлал энэ төр болсон янз бүрийн хим хэмжээ байдаг л дээ. Ингэж болохгүй, тэгэж болохгүй. Тухайлбал юу гэдэг лээ костюм өмсчөөд даашин зөмсчөөд доогоор нь бол пүүз өмсч болохгүй энэ төр гэл. Иймэрхүү уламжлалт хим хэмжээг зөвшөөрөхөс татгалздаг байх хэрэгтэй. Энэ яриад байгаа одоо миний хэлээд байгаа энэ 9 зүйл 1960 оноос 70 оны хооронд л үү дээ. 80 оны хооронд илүү 80 оны хооронд юм шиг байна. 20 жилийн турш хамгийн алдартай өөрийгөө идэвхжүүлсэн, амжилтанд хүрсэн хүмүүсийн сэтгэл санаанд байдал, төлөв байдал гэсэн судалгаан дээр гаргасан ийм онл юм байна л да. Ийм зөвлөгөө л гэж болох хэрэгтэй.
Тэгтэл тэр бидний хүсэж байгаа нөгөө тэр бүмтэн мундаг таймер чинь лаг сэтгэл судлалч юу вэ мундаг тоогооч энэ чинь ийм уламжлалт тогтсон ёс зүйн хим хэмжээнд баригддаг хүмүүс байсан. Гэхдээ мэдрэмжтэй. Энэ бүдүүлэг гэсэн үг шүү дээ. Мэдрэмжтэй. За үүний дараа бол хошин шогийн мэдрэмж байх хэрэгтэй. Өөрийгөө идэвхжүүлдэг хүмүүс бол хошин шогийн мэдрэмжтэй байдаг. Гэхдээ хошин шогийн мэдрэмж гэдгийг дайсгансан, доромжилсон гэж ойлгож болохгүй. Уран хошин мөртлөө нэг дал цанааг илэрхийлсэн хүмүүсийг хөнхөө хатгсан мөртлөө инээлгсэн байдаг та тий. Тэгэхээр ийм хошин шогийн мэдрэмжтэй болох хэрэгтэй. Одоо бол залуучуудын дунд ч гэдэм бидний дунд яриад байгаа хошин шогийн мэдрэмжүүд бол жаахан одоо 2 дугаар сувгийн ч юм уу бүтүүлэг маягийн болоод байна шүү дээ. Тэгэхээр иймэрхүү дөө байвал жаахан зохимжгүй л гэж байгаа. За 9 дахь зүйл бол бүтээлч байтал. Хүн ер нь альва зүйлсийг юуг л юуг бүтээлчээр хийж болдог. Хоол хийсэн ч бүтээлчээр хийж болно. Зүгээр бантан хийсэн ч л маш нарийн бүтээлчээр хийдэг хүмүүс байдаг. Загтал ивдсэн ч бүтээлчээр, зураг зурсан ч бүтээлчээр, зүгээр нэг халдвартаа бантан хийж болно. Хувцаа зүгээр нэг хальт малт өмсөд гарч болно. Хувцас өмсөд хүрт бүтээлчээр өмсөж болно. Тэгэхээр үйлдэлийг жижиг том чухал бус гэж ангилахаас илүүтэйгээр бүх үйлдэлийг чадахын хэрэг бүтээлчээр үйлдэтгэл гэж байна л да. За ийм 9 зүйлийг өөрийнхөө амьдралд дадуулахын тулд хүнд нэг жил шаардлагатай гэж байна. Сайхан уул цугаж бичиж чаад хараад үзээрэй. Тэгээ энийг дадуулдаг арга барил туршил болгодог арга техникүүд байдаг л да. Тэгээ энэ техникийг одоо подкастаар зааж сурах гэдэг жаахан одоо учир дутагдaltaй болов гэж бодож байна. Эхлээд эргэцүүлээд бичээд бодоод үзтээ. Яг болмоор санагдана. Энэ бүх зүйлийг амьдралдаа сэтгэл зүйдээ дадуулсны дараачаас ямар нэгэн зүйлийг хийхэд түлхэх дотоод хүч чинь маш их болдог. Одоо түүний дуурайх гадна талдаа түнших болох гэж хэлбэр талаас ажиллах биш. Дотор талаас ажиллаад өгөрөө гэж хэлээ. 2025 онд Humanist сэтгэл судлалын хичээлүүдийг маш их орно. Сэтгэлийн мухлагтайгаа хамт байгаарай. За эдгээрийг одоо өөртөө зуршил болтолд татуулдаг арга техникүүдийг хэрэг сонирхож байгаа хүмүүс комент хийжээрэй. Боломж болтол бас тайлбарж болох үсийн тайлбарлаж өгье. Анхаарал хандуулсан маш их баярлалаа та бүхэндээ. Ханиад илбэг байх шиг ханиаднаас сэргийлээрэй. Инээд баяслаар дүүрэн байгаарай. Аж аргалтай мэдрэмжүүдийг өдөр бүхэн, өглөө бүхэн, өдөж бүхэн мэдэрч байгаа гэж хэлье. Удахгүй дараагийн 7 хоногт сонирхолтой сэдвээр иргэн уулзцгаая. За подкастаа хийсэн нэг гоё болчлоо. Сүнс орж байгаа юм шиг болчих шүү дээ. За маш их баярлалаа. Баяр таа.